Өрөөний давасрын гүшүүний хэлдэг үнэн шүү. Өнөөдөр ард иргэд юу хүсэж байна, юу зорж байгаа талаар, юун дээр зовж байгаа талаар хууль санаачлах гэхлээр хууль ашиглаж, тогтоол ашиглаж үгүй гэж хэлэхин төлөө энэ орж ирээд байна. Энийг эргэж хараарай. Жишээ одоо би 6-гийн 2-оор ард иргэд энэ үндсэн хууль дээр үнэхээр ноцтой заалт орцсон байна. Ард иргэдийн нийтийн санал асуулга асууя гэдэг хуулийн төсөл санаачилсан. Тэгэл үгүй л гэсэн. Яагаад? 27 гишүүн гинүү олон гишүүн энийг санаачилт юм аа. Тэг гишүүн энийг бол санаачлаад одоо тооч хөрөхгүй байна гэсэн. Ард иргэд энийг хүсэж байгаа. Түүнтэй адилханар энэ дээр одоо та нар яг л хардаа улсын хурлаар чуулганаар хилцэх хуулийн жагсаалтыг дистралыг тогтоохдоо үндсэн чиглэлийг баримтлана гэж байна. Үндсэн чиглэлд ороагүй байна. Гэт хойшлуулаад байна гэдэг бол гишүүдийн үндсэндээ засгийн газрын одоо хуулийн хилцсэн улсын хурл болмооргүй байна л гэдгийг дахин дахин хэлмээр байна. Тэгэ энэ дээр одоо нэг яралтай оруулах ёстой би нэг хоёр чухал зүйлийг асуулт асууя. Худалдааны талаар төрөөс баримтлах бодлогын баримтчгийг батлах тухай гэдэг одоо хууц 78-д байж байна 2023 он гэж байна. Энийг яралтай наашлуулах боломж нь байдгүй юм уу? Одоо эн чинь манайх чинь худалдаач улс болчиход байгаа шүү дээ. Тэгээ энэ худалдааны тухай хууль гэж малгай хуулиар нь орж ирж болдгоо юм уу? Нэгдүгээр асуулт. Хоёрдугаар асуулт за энэ худалдааны тухай хууль орж ирж байна. Манай энэ хөдөлмөрийн яам маш чухал мэдээлэл гаргасан шүү дээ. Халамжаас хөдөлмөрт гэдэг бодлого гаргасан. Түүнтэй адилхан ажлын байр бий болгож байгаа бизнес эрхлэгчдийн эрхийг хамгаалдаг тухай хууль манад өнөөдөр хүртэл байхгүй байгаа. Тэн дээр нэг өөмөг цөөмөг худалдаа үйлдвэрийн танхимын тухай хууль, үйлдвэрчний хөвлийн эрхийн тухай хууль гэж орж ирж байгаа юм байна. Ер нь бол үйлдвэрчин, засгийн газар, улс төрчид нэг ширхэгч ажлын байр бий болгохгүй. Бизнес эрхлэгчд бий болгодог. Тэгэхээр энэ бизнес эрхлэгчдийн ажил олгогч бизнес эрхлэгчдийн эрхийн тухай хууль оруулж ирнэ гэдээ би одоо энэ 21 оны 1-р удирдалд оруулж ирэхээр төлөвлөж байгаа. Оруулж ирсэн тохиолдолд үндсэн чиглэлд байхгүй байна гэж үгүй гэж надад хэлэхгүй үсттэй. Миний 2-р асуулт. 3-р зүйл гоо чи хууль батлаад байдаг, үйлдвэрлэл байдаг хэрэгжилтэнгүй бид хяналт тавьж чадчихжээ нү. Энэ хууль яагаад байдгүй юм бэ? Оюу толгойн талаар одоо Батмар гишүүн байна, Батэрдэнэв гишүүн байна, Даваасүрэн, Болорчлон олон гишүүд маш олон чухал тогтоол шийдвэрүүд гарсан хэрэгжилт байхгүй. Улсын хурлаар батлсан хууль тогтоомжийн хэрэгжилтэнд хяналт шалгалт хийдэг хуулийг 21 оны 1-р улирал би оруулж ирэхээр бас санаачилна. Надад бас энэ жагсаалтан далга байна гэдэг үгүй гэж хэлэхгүй байгаа юм шүү. Миний 3-р асуулт. 4-р. Тэр бизнес эрхлэгчдийн эрх ашигын тухай хууль одоо Жэгэн Баатар гишүүн маш олон удаа одоо энэ жижиг дунд үйлдвэрлэгч бизнес эрхлэгчдийн эрх ашигын тухай ярьдаг. Энэ хүмүүсийн институцийн хувьд хүчтэй болгож эрх ашигыг хамгаалдаг засгийн газар улсын хурлтай хилцээрт ордог тэр институцийн эрх ашигыг хамгаалсан хууль хүчтэй оруулж ирэхгүй бол хэдхэн лоббичд одоо сүултээ бизнесмэнүүд гишүүн болж ижил эрх ашигыг хамгаалахаас өөр аргагүй тийм байдал руу түлхэж оруулдаг. Тэгэхээр миний энэ бизнес эрхлэгчдийн эрхийн тухай хууль гэж ажил олгогч эзэдийн эрхийн тухай хууль гэж манайд одоо энэ эрх зүйн орчин маш муу байгаа. Энэ хуулийг нэг яралтай гормоор 21 оны 1-р улиралд оруулж ирэх асуудал дээр бүр онцгойлж надад хариулаач. За би ингээд одоо 3 асуулт нэг санал хэл. За хууль зүйн дотоод хэргийн сайд Хишгэгийн Нэмбаатар. Тэгээд баасандаа за би сүүлийнхээс нь эхлээд хариулчаа. Ганбаатар гүшүүний асуулт нь тэр бид нар энэ хууль зүйн дотоодрийн яамн дээр эрх зүйн шинтгэлийн хөтөлбөргээд хоёр гэсэн бодлогын баримтчгийг боловсруулж байгаа. За мөн яамныхаа 4 жилийн ажлын төлөвлөгөөг баталсан. Бид нар энэ 4 жилийн ажлын төлөвлөгөөнд ямар зорилт тавьшуулж байгааг үл эдийн засгийн өсөлтийг дэмжсэн эрх зүйн орчин бий болгоё гэдэг ийм чиглэл тавьж байгаа. 2002 онд батлагдсан иргэний хууль тогтоомжийг босруулах чиглэлээр 21 оны хаврын чуулганаас эхэлж тодорхой асуудлуудыг бид нэ шатраатаа оруулж ирье. Энэ 2020 оны төгсгөл 21 оны эхээр хуралдаж байгаа чуулганаар нийтийн эрх зүйн салбарынхаа өмнө нь хийжсэн шинчилүүдийг үргэлжлүүлэх гэсэн ийм төлөвлөгөөтэй ажиллаж байгаа.
Тэг би Ганбаатар гишүүн бусад гишүүд нэг зүйл их хурлын гишүүдийн хувь санаачлах эрхийг их хурлын тогтоолоор хязгаарласан. Та тийм одоо тохиолд байсан. Та одоо анх удаа их хурд сонгогч гишүүн биш шүү дээ. Хоёрдугаар сонгогч. Тэг хэдүүлээ ингээд эндэр хараад камер хараад ярих биш яг өөртөө хуйла санаачилж оруулж ирье. Та өнгөрсөн одоо парламентод байсан. Одоо өнөөдөр энэ парламент үйл ажиллагаагаа болоод бараг 5 сар гарлаа. Та хэдэн хуулийн төсөл, хэдэн тогтоолын төсөл их хурлын дарагт өргөн барьсан юм бэ? Энийгөө өөрөөсөө яг ажил хэрэг болгож харуулах хэрэгтэй. Бид нар их хурлын гишүүдийн санаачилсан өргөн барьсан хуулийн төслийн үзэл баримтлыг хууль тогтоомжийн хуулийн хүрээнд нийцүүлэл батлаа засгийн газрын хуралдаанаар оруулаад болон болохгүй гэсэн хариугаа л өгнө. Болохгүй гэж хариу өгсөн ч гэсэн таны хууль санаачлах эрх хизээ ч хязгаарлагдахгүй их хурлаар заавал хилцүүлдэг ийм л хууль үйлчилж байгаа шүү. Болохгүй гэж хариул ихэвчлэн хууль тогтоомжийн хоорондын зөрчил гарч байгаа хууль тогтоомжийн давхурдал үүсэж байгаа энэ тохиолдлуудад л хариу өгч байгаа. Хоёр гэвэл нөгөө төсвийн хуулийн шаардлага болон бусад одоо хууль тогтоомж хэрэгжих үндэслэл муутай байна гэдэг саналаа засгаас өгч болно гэж өгсөн ч гэсэн их хурлын гишүүд хууль санаачлах эрхээ эдэлж уг санаачилсан хуулийн төслийг заавал их хурлаар хэлц хэсгийн шийдэл ингээд явуудаг хуультай. Тэр энэ иргэдэд буруу зөрүү ойлголт өгөх болмоор байна. Гишүүд бүх хүрээндээ хууль санаачлах эрхээ эдэлж байгаа. Гагцгүй тухайн салбарын багц хуулийг санаачлахгүй. Жишээлгээ та эрүүгийн хууль, эрүүгийн хэрэг хяналт шийдвэрлэх хууль, шүүхийн шийдвэр гүйцэтгэх хууль гэдэг эрүүгийн эрх зүйн багц хуулийг та санаачлах эрхгүй. А танд нэмэлт өөрчлөлт оруулах санаачлах эрх нь бий. Анхдагч хуулиудыг бүхэлдээ санаачлах эрх нь бүх их хурлын гишүүдэд нээлттэй байна. За санхүүгийн Ганбаатар гишүүн тодруулчихсан байна. Нимбаатар сайд баярлаа. Надад хариулт өглөө. Тэгэхээр за би одоо ингээд энэ 5 сарын хугацаанд 2 хуулийн төсөл санаачилсан байгаа. 6-2 гээд үндсэн хуульд байгаа тэр аймшигтай заалтыг өөрчлөё гэдэг санал өгсөн. Өнөөдөр хүртэл үгүй гэсэн хариултыг би сонссон байгаа. Хоёр өдрийн өмнө шүүхийн багц хуулийн дээр ард иргэдээс асуу, эрдэмтэн мэргэдийн энэ одоо байгууллагуудаас асууя гэдэг бас хуулийн төсөл дэгдээр бас би өөрчлөлт оруулах хуулийн төсөл ингээ 3 хуулийн төсөл санаачилсан байгаа юм байна. За би асуулт нь хамгийн гол нь хөдөлмөр эрхлэгч жижиг дунд бизнес эрхлэгчдийн эрхийн тухай хуулийг энэ 21 оны 1 сард би санаачлаад оруулж ирэхэд үгүй гэж би сонсохгүй гэдгээл би баталгаажуулж авах гээд байгаа. Хоёрдугаар оюу толгойн талаар хууль тогтоомжийн хэрэгжилтийг бид хянаж чадахгүй. Энэ улсын их хурлаар хууль батлсан хууль тогтоомжийнхаа хэрэгжилтийг хяналт шалгалт хийдэг хуулийг яаралтай бид оруулж ирэх хэрэгтэй байгаа. Энэ хоёрыг нэгдүгээр хуулиралд оруулж ирнэ гэдээ бид одоо эрдэмтдтэй ажиллаа сууж байгаа. Энэ үед энэ тогтоол дотор За гişгэгийн юм батар сайд тань. Ганбаатар гишүүнээ та одоо ийм ерөөс ойлгомжгүй юм яхаа хэлээ. Таны санаачилсан хуулийн төсөл нэг ч өнөөдөр хууль зүйн амдэр ирээгүй. Яагадгүй санаачилсан хуулийн төслүүд чи иржээж үзэл баримтлал нь батлагдаж засгийн газраас санал төгөлд өгчээж чуулган руу ордог. Ингээ камер харахаар худлаа ярга болоо. Үндсэн хуулийг та ганцаараа санаачлах эрх байхгүй. Үндсэн хууль гэдэг нь үндсэн хууль. Үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хууль. Үндсэн хуульд заасан үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах 69-70-р зүйл заасан тусгай шалгууртай. Энэ 6-2-т өөрчлөлт оруулах гэдэг нь үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах. Та үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах санаачилгаа гаргаад их хурлын гишүүдэр гарын үсэг зуруулаад үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах энэ журам процесс дэг эхлэнэ. Шүүхийн тухай хууль нь би саналаа өгсөн гэж байна. Энэ чинь санал өгөх, хууль санаачлах гэдэг хоёр чинь шал хоёр ондоо зүйл. Оюутгын асуудлыг та зөндөө ярьж байгаа боловч их хурл дээр өнөөдөр яг таны санаачилсан оюутгын нэгч төсөл За одоо эзэн чинь сайн танхимаас эрхэм гүшүүн ширнэн бандын адиша асуулт сууна.